Арай. Энэ нөгөө нэг охины вакцин хийлгүүлж ирсэн гэсэн бичгүүд нь байхгүй байх юм. Одоо виз мэдүүлэхэд тэр нь хэрэг болно доо. Юу вэ? Наа чи одоо заавал хэрэгтэй юм штэ. Тэрийг тэгээ нөхүүлж хичээлж болдгоо юм уу? Уул миний охин чинь бүх вакцинаа хийлгүүлсэн тийм ээ? Тийм. Аа. Оо хараа. Энэ ийм Монголиа дээр хүүхдийн урьдчилан сэргийлэх тарилгын гэрчилгээ гээд байж шít. Тэгвэл эндээс нь л авчих юм биш үү? Та гар утсандаа татсан E-Mongolia application-д нэвтрэн эрүүл мэнд зэс лүү орно. E-Mongolia application-д нэвтэрч хүүхдийн урьдчилан сэргийлэх тарилгын гэрчилгээ зэсээс иргэн та хүүхдийнхээ урьдчилан сэргийлэх тарилгын гэрчилгээ вакциныг цахим хэлбэрт шилжүүлэх, насанд хүрэгчдийн вакцины лавлагааг харах, эцэг эхийн хувьд хүүхдийнхээ хэзээ ямар вакцин хийлгэсэн болон хийлгээгүй байгааг хялбар харах, тухайн вакциныг хаана хийлгэснээс үл хамааран нэгдсэн мэдээллийг харах, вакцин хийлгэсэн болон хийлгэх тухай мэдэгдлийг хүлээн авах, урьдчилан цаг товлох, хүүхдийн урьдчилан сэргийлэх тарилгын гэрчилгээг хаяж гээгдүүлсэн тохиолдолд мэдээлэл мартагдахгүй байх зэрэг олон ач холбогдолтой. Иргэн та эрүүл мэндийн үйлчилгээг илүү найдвартай, амар хялбар нэг дороос авах боломж бүрдлээ.